Үндэсний бөх болон за хурдан морьдын уралдаан дундуур үзэгчидтэйгээ үзэгч та бүхэндээ зочинтой ярилцлагуудыг хүргэж байгаа. Тэгэхээр яг одоо бид аймгийн зан, аймгийн биет тамир спортын газрын дарга Бодомсүрэнгийн Чимэд очтой ярилцахад бэлэн болсон байна. Сайн байна уу та? Сайхан наадаж байна уу? Аа, сайн байна уу? Сайхан наадаж байна. Ингээд и Чойбалсанчуудаа Чойбалсан гуайн хамт 130 жилийн өргөн дэлгэр сайхан болж байгаа энэ баярын мэндийг хүргэе. За, тэгэхээр Чимэд орж ахын хувьд бол бас их гоё түүхтэй. А учир нь гэвэл одоо маршал Монгол улсын маршал Хуралдагийн Чойбалсангийн мэндэлсний одоо түүхэн ой болгон дээр ирж одоо зодоглодог байгаа тий. Тэгэхээр хамгийн эхний наадам дээр нь бол хэд давж байсан гэлээ та? Хоёр дахь наадам дээр. За, хамгийн анх 95 онд одоо 100 жилийн овог тэмдэглэж байхад бас 30 жилийн өмнө одоо ирж барилдаж дөрөв давж байсан. Тэгээд дараа нь бас 110 жилээр нь ирж сайхан бас түрүүлж байсан. 120 жилээр нь 3 давж байсан. Энэ жил одоо ингээд 30 жилийн дараа ингээд 130 жилээр нь бас сайхан барилдаад нэг давчаад байж байна. Тэгээд өнөөдрийн энэ барилдаанд бас сайхан өргөн дэлгэр сайхан болж байна. Онцлог нь бол одоо өчигдөр бас сайхан сумын одоо цол олох юм 64 бүхийн барилдааны зохион байгууллаа. Манай Гурванзагал сумын ариал одоо сайхан залуу тэмүүл маань одоо ингэж түрүүлсэн одоо заан цолоо баталсан байгаа. Тэгээд өсвөрийн бас олон насны 3 насны анги дээр зохион байгуулж байна. Тэгээд Монгол улсын одоо анар заан маань бас хүрэлцэн ирж яг эд сайхан барилдаж байгаа Дорнод аймгийн одоо Арслан төр мөнх тэргүүтэй Чинзориг ариун мөрөн одоо Мөнхбат тэргээд одоо олон сайхан арслангууд бас хүрэлцэн ирж барилдаж байна. За, удахгүй бас үндэсний бөхийн Баяр наадмын хоёрын даваа эхлэх гэж байна. Таны хувьд одоо барилдана. Хоёрын даваанд барилдах байгаа тий. За, тэгэхээр барилдаанд нас өнөөдрийн барилдаанд нь амжилтыг хүсье. Тэгээд өнөөдөр баяр наадмаараа бас сайхан баярлаарай. Бидэнтэй бас ярилцсанд баярлалаа. Үзэгч олондоо бас ярилцлагын төгсгөлд баяр наадмын мэндчилгээ дэвшүүлвэл. За, ингээд бас Дорнод аймгийн энэ жил их олон сайхан наадмууд байгаа. Бас сумын таван ой, алтан дөрөө наадам мөн одоо энэ Чойбалсан гуайн 130 жилийн овоо удахгүй ингээд одоо зүүн бүсийн бас 3 одоо 25 маань бас ингэж баяр наадам маань эхэлнэ. Тэгээд нийт дорночууддаа одоо ингээд бас сайхан удахгүй болох одоо зүүн бүсийн овоон баяр наадамд амжилттай сайхан одоо оролцъё хүсэн ерөөе. За, баярлалаа. Та сайхан наадаарай. За, тэгэхээр үзэгчид ээ бид та бүхэндээ үргэлжлүүлэн үндэсний бөхийн хоёрын давааг шууд хүргэх гэж байна. За, эрхэм хүндэт үзэгчид, тулгуур төрийн 2234 жил их Монгол улсын 899 үндэсний эрхчлөөд цар тогтнолон зэрэг манд улсны 114 жилийн Монгол түмний төрч ёсны их баяр цэнхэл наадам ардын хувьсгалын түүхэн яруу алдар 104 жил Дорнод аймгийн Чойбалсан сум үүсэн байгуулагдсны 94 жилийн Монгол улсын хошой баатар Хорлоогийн Чойбалсан мэндэлсний 130 жилийн их баяр цэнхэл наадмын хүчил бөхийн барилдааны хоёрын даваа эхэлсэн. Дорнод аймгийн Дашбалбар сумын харьяат онцгой байдлын ерөнхий газрын аврагч спортын хороод ордны хүчилтэн дэвжээ Стив Голд компанийн бүх Монгол улсын зан доржийн анар Дорнод аймгийн Халхагол сумын харьяат аймгийн арслан зөвлөдрийн ган тулга нараа манлайл улсаар хүчил бөхийн барилдааны хоёрын даваа эхэлсэн бөхчүүд гарч ирсэн барилдаж байна. За, сая Дорнод аймгийн Цагаан аваа сумын харьяат аймгийн арслан Пүрэвжавэ Мөнхбат залуу бөх 9 эрдэнээр Дорнод аймгийн Халхагол сумын харьяат аймгийн арслан Батдорж залуу бөх төгс эрдэнээр тус тус хоёр давсан байгаа. За, барилдаан шинэ зэрэг арслангийн барилдаан залуу бөх Баттулгатай нол таарсан барилдаан талбарын баруун гурав захад хоёр бөх барьцалцсан барилдаан үргэлжилж байна. Дорнод аймгийн Булган сумын харьяат хилийн цэргийн тэг 132 дугаар анги элчин спортын хорооны бөх аймгийн арслан Ганхуйгийн шинэ цэргийн барилдаан. За Түрмөнх Арслан Хог бодлын Дорнод аймгийн Баян-Уул сумын Харьяат аймгийн Арслан Ганболдын Түрмөнх залуу бөхөө Мөнх хоёртой онолтой арсан талбай голлож явна. Дорнод аймгийн Халхавгол сумын Харьяат аймгийн Арслан Жүгдрийн Гантулга залуу бөх Эрдэнэ очиртой онолтой арсан хоёр бөх барьц тур задарсан байна. Сонгол гэсэн байна. За Дорнод аймгийн Халхавгол сумын Харьяат аймгийн Арслан Баатартай залуу бөхөө Сонин Бот онолтой арсан талбайн гол төв хэсэгт бужигнуулаад байна. Баатар Арслан бариа зөрөөн дээр цахимдаа дутуудаж байна. За Амарзан барилдаан талбарын гол төв хэсэгт залуу бөх Бат Эрдэнэтэй онолтой арсан тодорхой барьцаанд хүрч яваагүй явандаа улсын зан амар. Энэ жил ардын хувьсгалын түүхэн яр болдор 104 жилийн Монгол цэргийн их баяр цэнхэл наадам зодлогдож дөрөв давж Дорнод нутгаас төрөн гарсан Дорнод аймгийн Баян-Уул сумын Харьяат улсын харцаг дэлгүүтэд тавын даваанд хүч амлаж аван хүч эзэн барилдан өвдөг утсан байгаа. Анд очиж. Цаанаас нь очиж. Энэ очиж. За бариа тавлаад баруун зүүн талдаас инженер барьцыг атгаад авсан улсын зан амар. За баярлалаа. За барилдаан талбайн баруун урд заг Дорнод аймгийн Цагаан уул сумын Харьяат аймгийн арслан ариун мөрөн арслангийн барилдаан инженер барьцтай нэг наагаад авирлаа залуу бөх Сүхбат Сүхболд. За улсын Хошой Баатар маршал Хорлоогийн Чойбалсан мэндэлсний 130 жилийн ойн их баяр цэнгэл наадам бол нэлээн өргөн дэлгэр сайхан баяр наадам болж байна. Олон сайхан хүчтэнгүүд маань талын сайхан хүчтэнгүүд маань хүрэлцэн ирж үзэгч нутгийн зан олон Дорнод нутгийн ард түмэн баярлуулсан сайхан барилдааныг үзүүлж байна. Талбайд хоёрын даваа эхэлсэн бөхчүүд маань хүч үзэн барилцсаар байна. Дорнод аймгийн Баян-Уул сумын Харьяат аймгийн Арслан төр мөнх хоёр даваа тугаан тойрлоо. За Амарзан барилдаан талбайн зүүн цагаас хинжигний барьцтай атгад авлаа. За ариун мөрөн арсланыг лавхан хонгодсон байна даа нэг. Цацаад гаргаад ирлээ давлаа. Дорнод аймгийн Цагаан овоо сумын Харьяатан аймгийн арслан ариун мөрөн залуу бөхөн Сүхболдоор хоёр давлаа. За энэ Баатар арслангийн барилдаан Гантулга арслангийн барилдаан шийдэгдэж байна да. Залуу бөхөө Эрдэнэ очир аймгийн арслан Гантулгаар хоёр давж байна. Тийм ямар ядгаатай юм бэ? Наад үүнийг боль гэж. Би уулзъя. За нэгийн давааны үргэлжлэлд аймгийн заанууд гарч ирэхэд бэлэн болж байна. Дорнод аймгийн Сэргэлэн сумын Харьяатан аймгийн зан Явхланбаяр, Дорнод аймгийн Хэрлэн сумын Харьяатан аймгийн зан Бадамсүрэнгийн Чимэддорж, аймгийн зан Явхланбаяртай залуу бөх Сэрдамб, аймгийн зан Чимэддоржтой залуу бөх Агар Эрдэнэ оноолтой харсан байна. Мөн Сэлэнгэ аймгийн Харьяат аймгийн арцга Жаргалсайхантай сумын начин Ганбаяр. За Дорнод аймгийн Дашбалбар сумын Харьяат Монгол улсын зан доржийн Анар зан залуу бөх Бат Эрдэнээр хоёр давсан байна.. Барилдаан толгорын баруун урд захад Дорнод аймгийн Булган сумын харьяатай айлгийн арслан шинэ зориг Учраа өгтгөн байршил тавилдсан байна. За барилдаан талбарт аймгийн зан Харцбод гарч ирсэн. Сэргэлэн сумын харьяатан аймгийн зан Жавхланбаяр, Дорнод аймгийн Хэрлэн сумын харьяат аймгийн зан Бадамсоронгийн Чимэд доржтой залуу өх Агар Эрдэнэ оноолтаар хоёр өх барилдаж эхэллээ. За аймгийн зан Чимэддоржийн хувьд 1995 онд Манш хорлоогийн чой болсон мэндэлсний 100 жилийн анх баяр зангил наадам тус ирж хүрэлцэн ирж амжилттай сайн барилдаж байсан. 2005 онд 110 жилийн ойд нь хүрэлцэн ирж барилдаж түрүүлж байсан түүхтэй байдаг. За тухайн барилдаанд одоо энэ барилдаж байгаа аймгийн зан Бадамсоронгийн Чимэддорж түрүүлж Монгол улсын Дорнод аймгийн Чойбалсан сумын харьяатай аймгийн начин улсын начин Мягмарын Чимэддорж үзүүрлэж хоёр Чимэддорж үзүүр түрүүнд дурдаж байсан түүхтэй байдаг. Йоо, сайхан хөндөөс сэрүүц. За залуу өх Солимбат аймгийн Арслан Баатараар хоёр давжээ. Бүн залуу өх Сэрдамб аймгийн зан Жавхлан баяраар хоёр давлаа. Дорнод аймгийн Булган сумын харьяатан хил хамгаалах ерөнхий газрын хилчин спортын орой хөлийн цэргийн тэг 132 дугаар ангийн бөх аймгийн Арслан Ган уйгийн шинэ зориг хоёр даваа тугаанд хорилоо. За барилдаан талбарын гол төв хэсэгт Сэлэнгэ аймгийн харьяат аймгийн Харцган Жаргалсайхан сумын начин Дорнод аймгийн Матат сумын харьяат сумын начин Ганбаяртай онол таарсан хоёр өх. Тодорхой барьсан төрөөгүй байна. Барилдаан талбарын урд захад Дорнод аймгийн Хэрлэн сумын харьяат Дорнод аймгийн Биеэ тамир спортын газрын дарга аймгийн зан Бадамсоронгийн Чимэддорж залуу өх Агар Эрдэнэтэй онол таарсан барьц улаацалдсан барилдаан үргэлжилж байна даа. За Мөнхцэрэгт харцгийн барилдаан Түн торгон шүүрхаа шийдвэрлэгдэж байна даа. Дорнод аймгийн Сэргэлэн сумын харьяатан аймгийн харцга Мөнхцоригт сумын начин Эрхэм сайхнаар хоёр давлаа. За харав дахинд Дорнод аймгийн Хэрлэн сумын харьяат аймгийн зан Бадамсоронгийн Чимэддорж залуу бөх Агар Эрдэнээр хоёр давлаа. За Дорнод аймгийн Халхгол сумын харьяат аймгийн начин Нямсүрэнтэй сумын начин Батболд. Дорнод аймгийн Халхгол сумын харьяат аймгийн начин Нямсайхантай сумын начин Сүхбат онол таарсан байна. Аа, энэ урдаас холбоорой. Холбоорой. За бөхийн барилдааны хоёрын давааны үргэлжлэлт бөхчүүд маань гарч ирж байна. Аймгийн начин гол гарч ирж байна. Дорнод аймгийн Халхгол сумын харьяат аймгийн начин Нямсүрэнтэй сумын начин Батболд. Мөн Халхгол сумын харьяат аймгийн начин Шүкран Нямсайхантай сумын начин Сүхбат гэсэн Санал авахгүй шүү. Санал авахгүй шүү. Онол таарсан байна. Авах гэж байна. Одоо ярилцлага авах гэж байна энэ. За, ардын хувьсгалын түүхэн Ярвалдарт 100 Улсын Хошой Баатар Хорлоогийн Чойбалсан мэндэлсний 130 жилийн Ойн их баяр цэнгэл наадамд хүчит 128 бүх хурд хүч хурмыг хахуулсан байгаа сорин барилдсанаас бүхийн барилдааны хоёрын даваа талбайд үргэлжилж байна. За, дөрвөн хөлөөл хөлийг авлаа. За, аймгийн начин Сүхбаатарын Цогцсомбор сумын зан. Сүхбаатарын Цогцсомбор начингийн барилдаан талбарын баруун захад үргэлжилж байна. Дорнод аймгийн Халхагол сумын харьяат аймгийн начин Нямсайхан барилдаан талбарын голдуу хэсэгт сумын начин Сүхбаттай онол таарсан барилдаж байна. За, бүхийн барилдааны хоёрын даваа талбайд үргэлжилсээр байна. Хаадлаа ер нь хэн вэ? За, барилдаан талбарын гол төв хэсэгт аймгийн начин Шүкрэн Нямсайхан сумын начин Сүхбаттай ноолдоорсон дөрвөлжин золгосон барьцтай барилдаан үргэлжилж байна даа. За, барилдаан талбарын зүүн захад Сэдэнгэ аймгийн харьяат аймгийн харцаг Жаргалсайхан Дорнод аймгийн Матад сумын харьяат сумын начин Ганбаяр нарын барилдаан тодорхой барьцан төрөөгүй барилдаан талбарын зүүн захад барилдаан үргэлжилж байна. За, Дорнод аймгийн Хүлэнбуйвар сумын харьяатан аймгийн начин Ганзориг сумын начин Баттар нарын барилдаан талбарын баруун урд захад мөн барьцаалцсан барилдаан үргэлжилж байна даа. За, Дорнод аймгийн Халхагол сумын харьяатан аймгийн начин Нямсүрэн сумын начин Батулдоор хоёр давлаа. Өө, энэ бас дахиад өөр нэг зон дотор орчихсон шүү дээ. Харуу. Энэ холбоо том бол. За, энэ араар яв. Урагшаа зассан шүү дээ. За, барилдаан талбарын урд захад Хүмүүс аймгийн начин Ганзориг сумын начин Батнор нар барьц түр тавилсан талбай голлож байна. Урагшаа л болох хэрэгтэй юм байна. Маргааш. Орлоо гэж хэлэхээр А чатаар. За Лэнжийн гар талдаа татлаа. За ард нь гараад нэхийн гүйцэл. Дорнод аймгийн Халхагол сумын харьяатан аймгийн начин зогтсон бүр хоёр давлаа. Энэ айгаа. За Халхагол сумын харьяатан аймгийн начин Нямсайхан сумын начин Сүхбаатар барилтур тавилдсан байна. За хөөгөөд явлаа. Түрүүчийн барьцан дээрээс за шуудангийн барьцан дээрээс түрч хөөгөөд. Сэлэнгэ аймгийн харьяат аймгийн харцаг Жаргалсайхан Дорнод аймгийн Матад сумын харьяат сумын начин Ганбаяр нарын барилдаан. За аймгийн харцаг Жаргалсайхан Дорнод аймгийн Сэлэнгэ аймгийн харьяат аймгийн харцаг Жаргалсайхан сумын начин Ганбаяраар хоёр давлаа. За талбайд сумын начин Нямсайхны барилдаан Дорнод аймгийн Хүлэнбүйр сумын харьяатан сумын начин Ганзоригийн барилдаанууд талбайд үлдсэн байна. Сумын начин Ганзоригтой сумын начин аймгийн начин Ганзоригтой сумын начин Батнор унаалт дарсан байгаа. За мэхийн гүйцэлээ. За сумын начин Ганзориг. За аймгийн начин Ганзориг сумын начин Батнороор хоёр давлаа. А тэр соёл байгаа гэж. Тэр соёлоо юм байгаа. Соёл гэж. За хүчит үхэн барилдааны хоёрын давааны Дундуур явах бол гурван даваа явчихна гэх. Хүчит үхэн барилдааны хоёрын давааны үргэлжлэлд аймгийн начин Доржбаяртай залуу хөх Мартхөө. Аймгийн начин Тунцагдоржийн одон төмөртэй сумын зан Алтангэрэл, аймгийн начин Бат-Эрдэнэтэй сумын зан Сүрэнжав, аймгийн начин Таванбаатартай сумын зан Шинэбаяр хүчит үхэн барилдааны хоёрын даваанд оноол таарсан байна. Тэр нэг иш босчоод ирэх үү? За Нямсайхан начин нэг давуулаад татахад давлаа баруун талдаа. За өчигдөр үхийн барилдааны хоёрын давааны үргэлжлэлт хүчилсэн барилдахаар аймгийн начингууд гарч ирсэн байна. Аймгийн начинд Доржбаяртай залуу бөөх Мартхөө, аймгийн начин одон төмөртэй сумын зан Алтангэрэл, Дорнод аймгийн Халхагол сумын харьяатан аймгийн начин Бат-Эрдэнэтэй сумын зан Сүрэнжав, Чулуун сумын харьяат аймгийн начин Таванбаатартай сумын зан Шинэбаяр хүчил бүхийн барилдааны хоёрын давааны үргэлжлэлд онол таарчээ. За барилдаан талбарын гол төвсөд Дорнод аймгийн Халхагол сумын харьяат аймгийн начин Эрдэнэ хоёрын Бат Эрдэнэ уучраа бөхтэйгэн барилдаж эхэллээ. Аймгийн начин Бат Эрдэнэ энэ даваанд сумын зан Сүрэнжавтай онол таарсан дөрвөлжин золгоод барилцаад авлаа. Танаа хэд тавсан? Наа чи бүр нөхрөө тэгээд хөдлөхгүй байна. Барилдаан талбарын урд захад Дорнод аймгийн Чулуунхороо сумын Хариат аймгийн начин Энхбатын Таванбаатар сумын зан Шинэбаяртай хоёрын даваанд оноол таарсан барилдаж эхэллээ. За арай зөвөн дээр тал татаад гэнгүүцэж байна. Аймгийн начин Мятав доржийн Доржбаяр хоёр давлаа. Барилдаан талбарын мөн голдоо хэсэгт Дорнод аймгийн Баян-Уул сумын Харьяатан аймгийн начин Пунцэг доржийн олон төмөр сумын зан алтан гэрэлтэй одоо оноол таарсан байгаа. За Дорнод аймгийн Халхгол сумын Харьяатан аймгийн начин Эрдэнэбаярын Бат-Эрдэнэ сумын зан Сүрэнжавар ардын хувьсгалын түүхэн Гэрбаатар 104 жилийн Монгол улсын хошой баатар хорлоогийн Чойбалсан мэндэлсний 130 жилийн их баяр цэнхэр наадамд хоёр давлаа. Одоо гурван даваа шүү дээ. За камера их золгоч. За Дорнод. За аймгийн начин Нямсайхан сумын начин Сүхбат нарын барилдаан нэлээд удааширч байгаа. Хоёр бөхөө барилдаан талбарын зүүн захад бастар тавилдсан байснаа дахин барилдаж эхлэх нэ. Дорнод аймгийн Чулуун хороо сумын Харьяат аймгийн начин Энхбатын Таванбаатар бөхийн барилдааны хоёрын даваанд сумын зан Шинэбаяртай оноол таарсан хоёр бөх барьцулаацалдсан барилдаан үргэлжилсээр байна даа. За талбайд өсвөрийн бөхчүүдийн барилдаан үргэлжлэн явагдаж байна. Хүчит бөхийн барилдааны хоёрын давааны үргэлжлэлдэн аймгийн начин Гантулагатай сумын зан Ариун болд аймгийн начин Болор Эрдэнэтэй сумын зан Чимэд очир. Аймгийн начин Баяр Цэнгэлтэй сумын зан Шижирбат, аймгийн начин Энхтөртэй сумын зан Дэмүүл оноол таарсан байна. За Дорнод аймгийн Халхгол сумын Харьяатан аймгийн начин Шүкүрэн Нямсайхан сумын начин Сүхбатар хоёр давлаа. За хоёрын давааны үргэлжлэлд одоо сумын аймгийн начин год маань сумын сайхан шижигнэсэн сайхан заануудтай л оноол таарч байна да. Аймгийн начин Гантулагатай сумын зан Ариун болд, аймгийн начин Болор Эрдэнэтэй сумын зан Чимэд очир, аймгийн начин Баяр Цэнгэлтэй сумын зан Шижирбат, аймгийн начин Энхтөртэй сумын зан Дэмүүл оноол таарсан байна. Өө бас дахиад нэг зам. За бөхийн барилдааны хоёрын давааны үргэлжлэлд аймгийн начин бол сумын заанууд уучраа таарсан талбайд гарч ирсэн. За, аймгийн начин Болор Эрдэнэтэй сумын заан Чимэд очроо налт тарьсан байгаа. Дорнод аймгийн Цагаан овоо сумын Ариат, аймгийн начин Болор Эрдэнэтэй Чулуун хороод сумын Ариат, сумын заан Чимэд очроо. За, бөхийн барилдааны хоёрын даваанд барилдаан талбарын баруун урд захад Цагаан сумын харьяат аймгийн начин Болор Эрдэнэ сумын зан Чимэд орчтой барилдаж, Чимэд очиртой барилдаж эхэллээ. За, аймгийн начин Таванбаатар сумын зан Шинэ баяр нарын барилдаан талбарын зүүн урд захад хоёр бөх. Хаашаа явж байгаа юм бэ? Барьцуур тавилдсан талбай голлож явна. За, тулгуур төрийн 2234 жил, их Монгол улсын 819 жилийн үндэсний эрх чөлөө тусгаар тогтнолын сэргээн мандуулсны 114 жил, ардын хувьсгалын 104 жилийн Монгол улсын Хошой Баатар Хорлоогийн Чойбалсан мэндэлсний 130 жилийн их баяр цэнгэл наадмын хүчил бөхийн барилдааны хоёрын даваа талбайд үргэлжилсээр байгаа. Бөхийн барилдааны хоёрын давааны талбайд хүч үзэн барилдаж байгаа аймгийн начин сумын заануудын барилдаан хүч үзэн барилдсаар байна. Аймгийн начин Гантулгатай Дашуулбар сумын Хирият сумын заан Ариун болд оноолтаарсан хоёр бөх. Их нь тогтуухан барилдаан үргэлжилж байна. Барилдаан талбарын гол төв хэсэгт. За, аймгийн начин Энхтөр гурван загаал сумын Хариатан сумын заан Дэмүүлэлтэй оноолтаарсан хоёр бөх. Мөн тодорхой барьцан төрөөгүй барилдаан үргэлжилсээр байна. За, гурван загаал сумын Хариатан сумын заан Дэмүүлийн хувьд өчигдөр сумын заан сумын начин залуу бөхчүүд оролцсон сумын цол олох барилдаанд амжилттай сайн барилдаж түрүүлсэн байгаа. За, аймгийн начин Таванбаатар сумын заан Шинэ баяр нар зүүн талаараа дөрвөлжин золгоод барилдаан эхлэх нэ. За, дөрвөлжин золгоод барилцаад авлаа. Аймгийн начин Таванбаатар сумын зан Шинэ баяр нарын барилдаан. Тэр нөгөө тэнэгсэн байхгүй. За, бөхийн барилдааны хоёрын даваа үргэлжилсээр байна. Хоёрын давааны үргэлжлэл Дорнод аймгийн Хөлбөмбөр сумын Харьяатан сумын зан Хатхүүтэй сумын зан Сүх хоёг, Дорнод аймгийн Дашуулбар сумын Харьяатан сумын зан Тулгатай Баян-Өлгийн аймгийн Харьяатан сумын зан Батулд оноол таарсан байна. За, түрүүлсэн толгойд давхар шуудагны барилцаа аймгийн начин Таванбаатар сумын зан шинэ баяр нарын барилдаан засвалууд бариудаа тавилаа. За, давхар шуудагны барьцтай барьц байрлалын давуу талтай байна даа аймгийн начин Таванбаатар баруун талдаа татаад мордлоо дутуудлаа. За, барилдаан талбарын баруун урд цагаан цагаан овоо сумын харьяат аймгийн начин Болор Эрдэнэ сумын зан Чимэд очир нарын барилдаан. Цэцлэг гарлан цагаасаа тодорхой барьцан төрөөгүй л барилдаан үргэлжилсээр байна даа. За, аймгийн начин Таванбаатар сумын зан шинэ баяр нарын барилдаан нэлээн удааширч байгаа. За, талбайд өсвөрийн бөхчүүдийн барилдаан ч үзэгчдийг бас шуугиулаад л байна даа. Өө, энэ хүмүүсийг нэг хэлчихв. За, хөөгөөд явлаа дутуудлаа аймгийн начин Таванбаатар. За, дөрвөлжин золгоод барилцаад авсан байна даа. Аймгийн начин Гантулга сумын зан ариун болд нар дөрвөлжин золгосон барьцан дээрээс мэхэн далгалаа. Орнот аймгийн Дашбалбар сумын харьяат сумын зан ариун болд аймгийн начин Гантулгаар хоёр давлаа. За, Дорнод аймгийн Цагаан аваа сумын харьяатан аймгийн начин Болор Эрдэнэ сумын зан Чимэд очроор хоёр давж байна. Гадуур явах дотор. Дотор яваад. За, Дорнод аймгийн Чулуун хороод сумын харьяатан аймгийн начин Энхбатын Таванбаатар сумын зан шинэ баяраар хоёр давлаа. За, барилдаан талбарын гол төв хэсэгт аймгийн начин Энхтөр сумын зан Дэмэгэл нарын барилдаан. Элэг ус хэмжээний барьцанд хүрэлцсэн барилдаан үргэлж явснаа барьц задарлаа. За өчигдөр барилдааны хоёрын даваанд Hulunbuir сумын харьяатан сумын зан хатхуутай сумын зан Сүххуяг, сумын зан Тулгатай, сумын зан Бат-Олд, сумын зан Бат Зангиатай, сумын зан Шинэ төгс, Ховд аймгийн харьяатан сумын зан Бат насантай Булган аймгийн харьяатан сумын зан Мижит дорж тус тус оноол таарсан байна. Монгол түмний их баяр цэнгэл наадам ардын хувьсгалын түүхэн болдор 104 жилийн Дорнод аймгийн Чойбалсан сум үүсгэн байгуулагдсаны 94 жилийн их баяр цэнгэл наадмын хүчил барилдааны хоёрын давааны төгсгөлийн дүйцэд Булган аймгийн Харьяатан сумын зан Дашбулгантай сумын зан Эрэнцэнхүү. Сумын зан Энхбаярт, гурван загал сумын харьяатан сумын зам Болорхүү, Хөлбөмбөр сумын харьяатан сумын зам Баяртогтохот, сумын зам Энхтөр, сумын зам Тэмүжинт, сумын зам Батмөнх хүчил бөхийн барилдааны хоёрын давааны төгсгөлийн дүйцээр оноол таарсан байна. За, Дорнод аймгийн Дашбулбар сумын харьяат сумын зам Тулга учраа өхөө хөөгөөд явна даа. Энэ даваанд сумын зам Тулга Баян-Өлгий аймгийн харьяатан сумын зам Батболдтой онол таарсан сумын зам Тулга хөөгөөд явна даа. За, зай өгөхгүй л хөөж явна даа сумын зам Тулгын хувьд. За, аймгийн начин Энхтөр сумын зам Тэмүүлэл нарын барилдаан нэлээн удаашарч байна. Хоёр бүх барьц задарлаа. Улаан гомдтой хүн хийх гэж байна. Үнэ яваад. За, бөхийн барилдааны хоёрын давааны төгсгөлийн дүйцийн бөхчүүд маань гарч ирцгээж байна. Булган аймгийн харьяатан сумын зам Дашбулгантай Дорнод аймгийн Сэргэлэн сумын харьяат сумын зам Эрдэнэцэнхүү, сумын зам Энхбаяртай гурван загал сумын харьяат сумын зам Болорхүү, Хөлбөмбөр сумын харьяатан сумын зам Баяр тогтохтой сумын зам Энхтөр, сумын зам Тэмүжинтэй сумын зам Батмөнх гэсэн заанууд маань ардын хувьсгалын 104 жилийн Чойбалсан сум үүсгэн байгуулагдсны 94 жилийн Монгол улсын хошой баатар хорлоогийн Чойбалсан мэндэлсний 130 жилийн их баяр цэнгэл наадмын хүчил бөхийн барилдааны хоёрын давааны төгсгөл дээр онол таарсан гарч ирсэн барилдах талбайг сонгон алхаж явна. За, заануудаас хоёрын давааны төгсгөл дээр учраа таарсан заануудаас ч уран сайхан барилдаанууд гарна даа. 14, 15, 2 10, 11, 12, 3 байхгүй дээ. 8 дуусчих. За, эхэлсэн шүү. 5 3 за хай. 5 3 хай. 4 байхгүй дээ. За, 11, 12, за байхгүй хараа шүү. За, За, сумын зан Эрдэнэцэнхүү талбайд гарч ирсэн. Энэ даваанд Булган аймгийн харьяатан сумын зан Дашбулгантай онол таарсан барилдаж эхэллээ. За, Болорхүү зан тэнд нэлээн дөрвөн хөллүүлээд босгоод ирлээ дээ. Сумын зан Энхбаяртай онол таарсан байгаа. За, сугадаа давлаа. Энхбаяр зан татаад маш давлаар маш иглээ давлаа. Дорнод аймгийн гурван загал сумын харьяатан сумын зан Болорхүү, сумын зан Энхбаяраар хоёр давлаа. За, Тулга зааны хувьд бол нэлээд зай өгөхгүй хөөгөөд яваад байгаа. Тодорхой барьцсан түрээгүй. Баян-Өлгий аймгийн харьяатан сумын зан Батболдтой онол таарсан байгаа энэ даваанд. За, барилдаан талбарын гол төв хэсэгт Сумын зан Тэмүүжин, Сумын зан Батмөнх нар урьж эхэллээ. За, аймгийн начин инх төрөн Сумын зан Дэмүүл нар барьц задарлаа. За, хоёр бүхийн барилдаан нэлээн хүч авсан барилдаан үзүүлж байна даа. Хэн хэнэн тэгш барьцанд хүрч барилдаж байна. Засвалууд За, Сумын зан Тэмүүжин хөгөөдлийн ундаа энэ даваанд Сумын зан Батмөнхтэй нал таарсан хоёр бүх талбай голлоо. За, тэгш барьцан дээрээс барьцааллаа. Аймгийн начин Энгэ төр Сумын зан Дэмүүл нарын барилдаан талбарын зүүн захад хоёр бүх тэгш барьцан дээрээс барьц задарч байна. За яас. За, Булган аймгийн Ариатан Сумын зан Дашбулган Дорнод аймгийн Сэргэлэн сумын Ариат Сумын зан Эрэнцэн хүүтэй онол таарсан хоёр их барилдаан талбарын гол төв хэсэгт ийм тодорхой барьцан төрөөгүй л барьцууд ацалдсан барилдаан үргэлжилж байна. Сая тэр гол руу явсан. Гол руу явсан. Цөмөр яа. Чи барилж байгаа. Би хоёрыг. Сайн байна уу? Тийм биш. Яг юу вэ? Ажил ихтэй сууж. Сайхан наач. За, Сумын зан Баяр тогтохын даваанд Сумын зан Энх төртө онол таарсан барилдаан талбарын зүүн захад хоёр бүх жүзэн барилдаж байна. За, шуудангийн барьцан дээр шахаад явлаа, нордлоо. Дорнод аймгийн Баяндун сумын Харьяатан аймгийн начин Баярцэнгэл сумын зан Шижирбатар хоёр давж байна. За, сумын зан Тэмүүжин, сумын зан Батмөнхөр хоёр давлаа. За, талбайд барилдаж байгаа бөхчүүдийн барилдаанаар Тулгуур төрийн 2234 жил их Монгол улсын 819 үндэсний эрх чөлөө тусгаар тогтнолон сэргээн мандуулсны 114 жил, ардын хувьсгалын 104 жилийн Чойбалсан сум үүсэн байгуулагдсны 94 жил, Монгол улсын Хошой-Баатар хорлоогийн Чойбалсан мэндэлсний 130 жилийн их хоёр цэнгэл наадмын хүчил бүхийн барилдааны хоёрын даваа талбайд барилдаж байгаа бөхчүүдийн барилдаанаар өндөрлөнө. За Сумын Дашбулган Сумын Эрдэнэцэнхүү нарын барилдаан төлөөрийн гол төв хэсэг Сумын Эрдэнэцэнхүү сэвжигний барьцтай, элэг бүсний барьцтай араар нь баруун талдаа нэг элэг бүсний барьцан дээрээс баруун талдаа нааж хавираа дутуудлаа Сумын Эрдэнэцэнхүү. За нэг барьцгүй баруун талдаа нэг хавираад бүтэн эргээд нэг дутуудаж байна Сумын Баяр тогтох. Сумын Энхтөрийг. За мордлоо дутуудлаа Сумын Дэмүл. За таллаа. Барилдаан талбарын зүүн захад аймгийн начин Энхтөр Сумын Дэмүл нарын барилдаанч үзэгчдийн шүүх болсон барилдааныг үзүүлж байна даа. За онгодод явлаа. Нэхэн гүцэл Дорнод аймгийн За шуудангийн барьцан дээр шахат татаад дутуудлаа Сумын Тулга. За хоёр бөхөө зүүн талаараа дөрвөлжин золгоод барилдаан үргэлжлэнэ дан шуудагны барьцан дээрээс Дашуулар сумын харьяа Сумын Тулга Баян-Өлгөн аймгийн харьяатан Сумын Батулд нарын барилдаан худгалаа. За бариа зүрэн дээрээс дөрвөлжин золгосон барьцан дээрээс татаж хутгаад мэхэн гүйцэлээ. Баян-Өлгөн аймгийн харьяатан Сумын Батулд Сумын Тулгаар хоёр давлаа. Сумын Батулд Сумын Тулгаараа хоёр давлаа. За Эрдэнэцэнхүүзэн баруун гараараа элэг бүсний барьцан дээрээс за сөрөөд хонгод дахин талаа Сумын Дашбулган За Сумын Шинтөгс, Сумын Батцангаа нарын барилдаан талбарын урд захад хоёр бөх дөрвөлжин золгоод элэг бүс сэмжний барьцан дээрээс барилдаан эхэллээ. За аймгийн начин Энхтөр Сумын Дэмүл нар за ихэнх хүч авах барилдааныг хоёр бүх үзүүлж байна да барьц задарлаа. За Сумын Энхтөр Сумын Баяр тогтохоор хоёр даваа тугаанд орсон байгаа. За бидний барилдаа хоёрын даваа хоёрын даваа гурван даваа За барилдаан талбарын урд захад Дорнод аймгийн Халхагол сумын Харьяатан, сумын зан Баатар хүүгийн Батсангиа, сумын зан Дорнод аймгийн Сэргэлэн сумын Харьяат, сумын зан Шинэ төгстэй оноод таарсан хоёр үхийн барилдаан шуудагны барьцаанд хүрсэн байна да. Давууллаа. Баруун талдаа наагаад төрлөө дутуудлаа сумын зан Батсангиа. За хин гүцэл сумын зан Шинэ төгс, сумын зан Батсангиагаар хоёр давлаа. За хоёр үхийн хувьд За барьц байрлалын хувьд болоогүй байсан гэж үзэж байгаа юм уу да. Хоёр үхийн хувьд сумын зан Батсангиа, сумын зан Шинэ төгс нарын барилдаан хөлийн цэцүүд шийдвэрлэх байх аа. За сумын зан Эрэнцэнхөө, сумын зан Дашбулган нар талбай голлон хоёр бөх барилдаан талбарын гол төв хэсэгт. Сумын зан Эрэнцэнхөө баруун талдаа элэг бүсний барьцан дээрээс давуулаад дараа татгаад авсан барьцтай барилдаан үргэлжилж байна. Зарим харж байна. За аймгийн начин Энхтөр сумын зан Дэмүүл нар хоёр бүхийн барилдаан нэлээн удаашрч байгаа хоёр бүх барьц түр задарсан байна. За мэхэн гүйцэл Булган аймгийн Харьяатан сумын зан Дашбулган сумын зан Эрэнцэнхүүгээр хоёр давлаа. Булган аймгийн 3 булаг сумын Харьяатан сумын зан Дашбулган За аймгийн начин Энхтөр сумын зан Дэмүүл нарын барилдаан талбайн зүүн захад за талбай захлаад засвалууд цэцүүдийн цэцэг голлуулж хоёр бүхийг. За өсвөрийн бөхчүүдийн барилдаан талбайд гарч ирсэн үзэгчдийг ч мөн шуугуулаад байна да. Болсон аваараа гэнэ. Болсон аваараа. Энэ хоёрын даваа дуусчих тий. 18 18 одоо бараг ирэх гэж байна. За манай хөлийн цэцүүд сумын зан Батсанга, сумын зан Шинэ төгс нарын барилдааныг шийдвэрлэсэн байх аа.. Нэгэн даваа явуулж байна. Стоп. За, элэг бусаа тайлаад өгчлөө. Батсангазан Сумын зан Шинтөгс, Сумын зан Батсангаагаар хоёр давлаа. Сумын зан Батсангаагаар хоёр За, ингээд талбайд Тулгуур төрийн 2234 жил, их Монгол улсын 819 жилийн ардын хувьсгалын 104 жил, Монгол улсын Хошой Баатар хорлоогийн чой болсон мэндэлсийн 130 жилийн их баяр цэнгэл наадамд Дорнод аймгийн Дашхалбар сумын харьяат Монгол улсын зан Доржийн анар, Дорнод аймгийн Халхгол сумын харьяатан Аягийн Арслан Чивтрийн ган тулга нараар манлайлал болсон хүчит 128 хүчтэн урд хүч уран мэх ах бол Замбаган сорин барилдсанаас талбайд хүч үзэн барилдаж байгаа. Аймгийн начин Инх түр 3 цагал сумын харьяат сумын зам Дэмүүл нарын барилдаанаар хүчит үхийн барилдааны хоёрын даваа өндөрлөнө. Миний насны хүн барилдах юм уу? Тэгээд таны насны хүн барилдах. Тэгээд харсан. Наман үзүүлээд Матан сумын урд үсийн. 104 жилийн Дорнод аймгийн Чойбалсан сум үүсгэн байгуулагдсаны түүхэн яруу алдарт 94 жилийн маршал Хорлоогийн Чойбалсаны мэндэлсний 130 жилийн баяр наадам зориулсан хурдан сонгомол дээд насны ангиллын морьдын хуралдаан энэхүү гарааныхаа 6 дээр хүрэхэд үндсэндээ нэг 2 км хэрэгтэй хугацаа үлдсэн байна. Хурдан сонгомол дээд ангиллын насны морьдын хуралдаанд газар газраас хурдан шандаст за 17 хурдан ажнаа энэхүү хүлгийн шандас сорихоор за туугдаж байна. Гордон сонгуул ангиллын уралдаанд за Дорнод аймгийн Матас сумаас, Дорнод аймгийн Чойбалсан сумаас, за мөн Дорнод аймгийн Хэрлэн сум, Баянтүмэн сум гээд одоо зэрэг Дорнод аймгийн 5 6 сумдаас энэхүү Баярцэнгэл наадмын хурдан сонгуул ангиллын уралдааныг 16 7 күлэг хуранжуулж за хэдхэн мөчийн дараа сонгуул ангиллын морьдын уралдаан гарааныхаа төхөөрөмжин дээрээс эргэнэ. За энэ өдрийн Баярцэнгэл наадам Дорнод аймгийн Чойбалсан суманд Дорнод аймгийн Чойбалсан суманд за өглөө хурдан азарганы уралдаан, за мөн хязаалан, за ингээ сүүлийн энэ өдрийн Баярцэнгэл наадмын сүүлийн нас буюу хурдан сонгомол дээд ангиллын насны морьдын уралдаанаар энэ өдрийн Баярцэнгэл наадам өндөрлөнө. За хурдан сонгол ангиллын уралдаан 010 номертой мордсон Дорнод аймгийн Чойбалсан сумын Харьяат Арилдын ган тогтох.